сайн бацгааны хүүхдүүд ээ. Сайн бацгааны энэ бүрэлдсэн ирсэн, хурам цугларсан эцэг эхчүүд, хүүхд багчуд та бүхний энэ өдрийн төмөр амар болгодог айлтгах мэдчилгээ. Зуны сарын хэн 6 сарын нэг хүүхд бүхний дуртай хөжилтэй сайн өдөр. Энэ өдөр манай Мантухай цэцэрлэгийн аюуслаг хүүхд багчуд та бүхэндээ юу сурч мэдсэн, бас хүүхдийн баяраараа өөрсдөө ч баярлж, эцэг эхчүүд, ах эгчнэр хэн байдгийг бүгдэнд нь сайхан авьяасаа үзүүлэхээр энэ өдөр бэлтгэсэн байна. Та бүхэн ингээд бидний бэлтгэсэн тохиолдлыг тогтон сууж таатан суярхна уу. Одоо ингээд Мантухай цэцэрлэгийн бүжигчин охтыг та бүхэнд мэдчилгээ бүжгийг та бүхэндээ сонирхуулъя. Монгол ардын бүжиг хотон бүжиг та бүхэнд сонирхуулж байна. Бүгдээ халуун алгачлалтаар хүлээж авцгаа. Oh,
сэтгэлчүүдээ бүгдээрээ алан засгай. Бүгдээрээ санаа хэмжээд алан засгай. Болцоо бичлэг бүлгийн энэ хоёу хангал нарыг та бүхэн өмнө урья. Oh,
балет мүжийг та бүхэндээ сонирхуулах чинь. Бүгдээрээ сайхан алуу алдаг таршилтаар өгтөө авцгаая.
Заваа мантхай цэцэрлэг маань болохоор яг үнцэн хөтөлбөрөөс гадна нэмэлт хөтөлбөртөө одоо хийх төгөлтөр хоор тавхнаа сая харсан бүжиг янз бүрийн хөтөлбөрийг багтаадаг. Одоо та бүхэнд бас нэмэлт бас сургалтуудынхаа нэг хэсэг болох сонгодог хөгжим хийх төгөлтөр хоорын үзүүлбэрүүдийг та бүхэнд сонирхуулж байна. Одоо та бүхний өмнө ямар хөвгт гарч ирсэн байна гэхээр энэ хөвгт манд одоо манай мантхай цэцэрлэгийн одоо төгсөгч Наранбатын Оюунгаа гэдэг аяслаг охин зогсож байна. За энэ мантхай цэцэрлэг маань болохоор Ану Мьюзик хөгжмийн сонголтын төвтэй бас хамтарч ажилладаг. Одоо тэгээд түүнийхээ дагуу бас олон бас аяслаг хөгжтүүд гарч уралдаан тэмцээнд оролцсон тийм их амжилтууд байгаа. Одоо би та бүхэндээ Наранбатын Оюунгаагийнхаа амжилтуудыг бас цогцолтод урдъя. 2017 онд Солонгос улсад цохон байгуулагдсан Korean Young Artist олон улсын хөгжмийн тэмцээнд 2-р байранд 2-р байр эзэлсэн, 2018 онд Аюушин нэрмжит өсвөрийн хийчдийн тэмцээнд 1-р байр эзэлсэн, 2019 онд Америкийн нэгдсэн улс цохон байгуулагдсан, саяхан цохон байгуулагдсан 2 онд өчигдөрхөө Монголд ирсэн. Америкийн нэгдсэн улсад тэмцээнд оролцоод өчигдөрхөө Монголдо ирсэн. Дэлхийн Моцарт олон улсын хөгжмийн тэмцээний 3-р ирийн шагналт. Оюун Гогт хамтны өмнө Мария. Thank you.
дээ маш их баярлаа. Баярлаа. За одоо та бүхний үг манай 3 дугаар хэсэг хэлж байна. 1 2 дугаар хэсэгтээ ардын болон сонгодог урлагийн үзүүлэлтээ сав сонирхолсмол одоо сургалтын нэмэлт хөтөлбөрт оролцдог одоо спортын бас хэсгүүдийг та бүхний өмнө бас үзүүлбэрлэн харуулах гэж байна. Баярлалаа. Спорт төрөлд 3-3-3 төрөлд Сочигээ 3-6-3 төрөлд Баатарсүв цикл чойд орж хосын үзүүлбэрийг сансар лигнаар тавханд сонирхолно. Эцэг эхчүүдээ бүгдээ алаад шат хүүхдүүдээ сайхан дэмжиж өгцгөө. Bye.
маш ой өрдний дэглэлт Барби бүжгийг та бүхний өмнө бэлэн боллоо. Бүгдээрээ тухнас. Бүгдээрээ алгаад ирцгээе. Гал мандахын хүчин мандах сайхны үг үерхэл чамаагаа нандигдэн хатан төмрийн ундарлыг тавхны өмнө урж байна. Зоригтой туулай. Сурагч амьдлан. Эй,
хаадга төвчээ хэмний тавтай шүтэг үсээ Бёсэма! Ядэнэ! Бава ээч! Байлта чадараа шхаржээ! Бүжгчин хүмүүд маань бүтээн сөнөн Эцэгчүүд бүгдээ алгад шиг. Thank you.
одоогийн та бүхний өмнө багч аюу хөгжим хулангийн үг хайраар урлан бүтээв гэдэг дуу багш энэ хот сурагч Есүс нар та бүхэн
Одоо энэ микрофоно матрац цэцгийн үүсгэн байгуулагч хатагтай оюунд танд шилжүүлж үгээ хэлнэ үг хэмээн микрофоны өмнө орж байна. Сургуулийн үзэл баримтлалынхаа хүрээнд үндэсний ёс заншлаа илтгэсэн дээд хэсэг бүтээц сэтгүүлтэй зөв Монгол иргэн болгон хүмүүжүүлэх үндсэн зорилтуудыг дэвшүүлэн ажиллаж байна. Манай мөн манай цэцэрлэг нь дэлхийн 50 гаруй орнд үйл ажиллагаа явуулдаг. Фастракиц олон улсын сургалтын Америк хөтөлбөрийг Монгол анхудаа франчайзинг хэлбэрээр оруулж ирсэн англи хэлний үндсэн хөтөлбөртэй ийм цэцэрлэг юм. Үүний зэрэгцээ бидэнд 6 сартаагаас 9 нас хүртэлх хүүхдэд хөгжүүлэх 10 төрлийн сургалтыг Монгол нэвтрүүлэхээр том зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Бидний ажилд байнга тусалж дэмжиж байдаг эцэг эхчүүдтэй болон эцэгийн зөвлөл бидэнтэй хамтран ажилладаг мэрэгжлийн байгууллагад Ану Мусикийн хамт олонд Сантес Англи хэлний сургуулийн боловсролын академ, Гайд Таконто сургуулийн төв болон бидэнд эрүүл органик хоол хүнсээр хангаж байдаг байгууллага хамт олондоо бас энэ дашрам баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. CN телевизийн захирал Баран Баттай, мөн Cross Animation-ы захирал Ихоны Ахас бай. Та бүхэндээ манай боломжтой болсон бичлэгүүдийг маань байнга биднэрт та бидэж өгдөгтэй бас байцаа гэж хэлж байна. За мөн хүннү бол хөдөлтийн энэ сайхан хөвгөө залгуулчихдаг өвчлөлтөд энэ сайхан хамт олондоо гэсэн бас байцаа гэж хэлж хэлж байна. За мөн энэ ташрамт тогтлын маань бэлтгэсэн нийт багш нартай, эрхлэгчтэй, нийт бас тусалсан эцэг эхчүүдтэй бидэнд нь баярлалаа. Автан шагаа, ган шагаа, ерч монтаж бидгээ аваарай.
хоёр ихэр охин хүүхэд залуу юм аа дундаа мантаж авсан. Апэ энэ билинг мантаж аваарай. Апэ. Ашир апэ энэ билинг мантаж аваарай. Виктен энэ билинг мантаж аваарай. Виктен. Чингун ирж мантаж билгээ аваарай. Өвгөн ирж мантаж билгээ аваарай. За ингээд сургуультай сурсаж байгаа тулын охныгээ тайлс нарыг гарч ирж билэг мантаж авах юм гэж байна. Ирж билгээ аваарай. Энэ хоёр ирж билгээ аваарай. Дөлгөө ирж билгээ аваарай.